Ээж Ана гурвынхын зүгээс хөөрхөн охин бишрэл номон заяадаа төрсөн өдрийн бэлэг болгон том албаг захиалсан байгаа. Бүгдээрээ хамтдаа бэлгийг бэлтцгээе. За, хамгийн ихэнд үслэг цүнх гарч ирсэн, ийм хөөрхөн цүнх өгсөн байгаа. Буужа багц гарч ирсэн, аяг гарч ирсэн. За, ийм эрвээ хитэ цаг болон шоон тоглоом гарч ирсэн байгаа. За, үнэртэй лаг гарч ирсэн, 3 ширхэг handmade бугуувч, 2 ширхэг том хавчаар, 2 ширхэг үзэг, 1 ширхэг цүнхний осор. За, нэг ширхэг гар дулаацуулагч, гурван утасны наадаг тогтоогч, нэг sticker note гарч ирсэн. За, нэг ширхэг үслэг төрөөвч, нэг ширхэг сам, нэг ширхэг squishy гарч ирсэн. За, нэг ширхэг washi гарч ирсэн, хоёр ширхэг онсон тоглоом, гурван ширхэг чихмэл, за, нэг ширхэг үслэг хавчаар, нэг ширхэг харандаа шугамны ком, нэг ширхэг жижиг тэмдэглэлийн дэвтэр болон эвлүүлдэг тоглоом, хоёр ширхэг гарын саван, нэг ширхэг стресс тайлагч, нэг ширхэг толь, хоёр ширхэг календар гарч ирсэн. Бэлгэнд нь болохоор хамгийн ихэнд гар дулаацуулагч гарч ирсэн байгаа. За, дараачихт нь толь гарч ирсэн. За, хамгийн сүүлийн бэлгэнд нь болохоор хөөрхөн балруул гарч ирсэн байгаа. За, бүгдээрээ ингээд хамтдаа бишрэл номон заяагийнхаа төрсөн өдрийн бэлгийг боож дууслаа.